Буцгүй бол үхлээ юу? Цоо шинэ инээдмийн шоу тоглогч бэлэн боллоо. Эрхэм хүндэт үзэгчид, та бүхэн тоглолтоо тухлан сууж таалан сорхиноо мөрөөдлийн хөдөө гар гараа барин тэмүүлцгээе. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Нэг дарга хулдаасан хийлгэлээ шүү аймгаас. Зөв, бас сэтгэл зориулж. Аймгийн төв дээр бас улдаас хийвэл хийж хийж болж байгаа байхгүй. За, миний одоо энэ 90 жилийн арга хэмжээг угтаж одоо энэ хосон дуулын хожимын жаргыг гэдэг наадмаа сайхан зохион байгуулах ёстой шүү мэдээ. За, сумдын ард дэргэд багууд бол амжилттай сайхан оролцож байна. Засаг дарга миний бие өөрөө бас доргиод орцсон байгаа. Йоо, яах тэгээ болох учир нь олдох байлгүй, тийм ээ. Ээ гэж яах гэдэг байгаа юм бэлээ. Энэ уулын зохион байгуулах комисс байсан дарга. За. Тийм. Тэгсэн чинь өнөөдөр надтай хөтлөнө гэдэг юм. Хөтлөгч. Чи юу? Тийм. Аа. Чаднаа дарга, би чадна шүү дээ. Оо, чадахгүй болно шүү. Зүгээр би зөндөө бэлдсэн дарга. Энийгээ ерөнхийд чимэг болгож зогсоо. Чи ерөнхий ноёноор байгаа авч яв. Дүрм мөртүүдээ уншаад мэдв. За, эхэлье. За, сургууль хийгээе. За, энийгээ Засаг дарга. гардаг үл юу билээ? Програм юу билээ? Бичлэгтэй байгаа шүү. Воо. Архивын бичлэг хийж байгаа. Яг сайн байна. Яг үнэн. За. Эй, зуун зуунаар дамжсан он цагийн хулъя. Сайхан Монгол орны минь саруул ухаан зан олон минь ээ. Сарангаа хаттын түүхийг хадгалсан савшгүй нандин бүлгийн нутаг юм. Чи болчихоо. Чи гоё хажууд гоё тормолзоод чимээгүй зогсчихъя за юу. Энэ бэлтгэл юм чи найз нь эхлүүлчихье за юу. За, ингээ хослон дуулын хожимын жаргын анх дугаар наадмаа эхлэхэд бэлэн боллоо. Тийм ээ. Йоо. Наа чи гоё болж шүү дээ. Чи намайг охингууд тийм ээ гэдэг за юу. А за. За, ингээ хамгийн эхний оролцогч маань манай сумын засаг дарга Баттөмөр болон түүний туслах жолооч Энхсайхан. Тийм ээ. Тийм ээ. Яаж байгаа балаа өхөн бэ чи? Тийм ээ гэж улдаач харлаад юу хов базаад байгаа юм яагаад? Дальж исэн юм чи миний даргаыг цочоогоо аячих юм. Татсан уу дарга? Тэглээ. Цочоогоо аячих юм. Дарга. Би танийгаа их хүндэлж явдаг шүү дарга. Таны минь уйсан адуу болгон их хурдан байдаг шүү л гэж хэлэх байна. Ямар муухай пялдаг юм бэ? Дандаа л айраг түрүү аваад тандаа хайртай шүү. Хөгүүцөр бялдах юм уу шаах юм уу? За, чи наад зангаа татаарай. Муухай шүү. За. Тэд. За, хоёул одоо тэгээ машины тухай дуулах байгаа. Тэгээ морины төвөргөө янцгаалт манцгаалт тэгвэл тэгэл дарга нь омогшоол дахиад өгнө шүү дээ. Машины тухай дуу шүү дээ, дарга. За, чи наад зангаа татаарай муухай шүү. Такси цоохор машин Дайж шахаад өнгөрснийг юм. Ууташ руу харсан чинь Усын дагна байсныг мэдсэнгүй. Алан хээр мөрөн эхо аваад явсныг мэдсэнгүй эхо амгаа газрын татсан чинь Ангалах хавцал руу аваад орсныг нь мэдсэнгүй. За, таалагдсан уу дарга? Чи морины төвөргөө идэх яаж байгаа чи машины тухай морины Танийгаа дуртай байдаг болохоор чи дарга. За дарга. Өмх юм пялдаг шаарвай чи яасан. Уучлаарай дарга. За, үнэхээр гайхалтай манай дараагийн оролцогч бол бүх ард түмний ардын авьяас наадмын хошой мөнгөн медальт манай сумын клубын эрхлэгч Алтаншагай болон түүний гарын шавь Зэсэн чөмөг нарыг өрье. Тийм ээ. За, сайн байна уу, ингээ ишин шатан чалгарч үлдсэн сэтгэлийг та сонсъё. Амандаа яатан хийсэн юм шиг ямар сайн ярьдаг. Тийм ээ. Тий. За, байж байгаарай. Би нэг таныг нэг өмнө хаана харж илаа, нэг арай өөр газар нэг өөр байсан юм а та. Юу, зурагтаар харсан байлгүй дээ. Тийм баг. Би чи өмнө бас нэг оддын эрэлд гээд уралдаанд орж ирсэн шүү дээ. Яг нэг улсын тэргүүний уран сайхан ч алтан шагай байна гэдэг. Тийм. Яг нэг Жамснар багш маань байна, Цаганаа сэгэнд багш маань байна, нийгмийн цэгэд багш маань байна гэж. Тийм шүү дээ. Тэгсэн бол залуухан байсан. Тэрнээс чи бас олон жил өнгөрч тээ. Тэгээд би зөндөө олон багштай байсан. Одоо бол би зөндөө олон шавь нартай болсон. Тэгээ энэ удаагийн тэмцээнд бас отгон шавьтайгаа орж байгаа тий. Шавийнхаа сэтгэгдлийг сонсъё. За чи одоо юу ярих дуртай ярих нэ нөгөөд чи бас нэг олигтой дуулах шиг дуугаа л бэлтжээ заяа. Энэ нэг яриад юм байхгүй. Энэ угаасаа нэг олигтой дуудлагчгүй. Би яг өнөөдөр бол энэ хүнд бол ер нь багштайгаа хамт энэ тэмцээн уралдаан наадамд орж байгаа л их юм тэгэл болоо. Энэ дууны онцлогтой нь юу вэ? За би энэ одоо шатны тэмцээнд одоо бас өөрийнхөө олон жил дуулсан бас нэгэн сайхан дууг дуулж байгаа. Тэгээ сум орон нутагтаа бас энэ дуугаа олон жил сайхан дуулсан дуугаа бас шавьтайгаа хамтар дуулах гэж байна. Тэгээд ганцхан амьсгаагаар дуулах юм байгаа. Дунд нь амьсгаа авахгүй. Эхнээс нь ахуулаад дуусан дуустал ерөөс дунд нэг ч амьсгаа авахгүй энэ дуугаа дуулах. Гайхалтай. Би өөрөө төсөө. Уучхны багтаамж бас их сайтай юм байхгүй юу? За. За бэлэн үү? Ингээ аваарай. За. Үнэхээр гайхалтай. Хүш. Хүш. Зүгээр. Мөсөн дээрээ батг одоосон харагч хүний хазан хүний унаг уулын модон дуугаа. Зүгээр үү? Сайн байна уу багш? Аа? Багш уу? Биш. Уулан дээр унагасан ботго. Үгүй. Аа онд одоо хондоо дээрээ тэгээд. Аа багш уу? Хүшээ. Оо. Ухаан алдсан уу? Унаад өглөө. Аа, ямар тэнэг байдалд орчих. Хаста аймар томроод ирсэн тэнэгтдэг шүү дээ. Би нөгөө нэг энэ тэмцээнд оролцох гээд нөгөө нэг олон өдөр хоног нөгөө нэг сэтгэл хөөрөөд нэг хоол идээгүй. Аа. Чи нөгөө зөв өлдөөд уначихлаа шүү дээ. Тий, тэгээд энэ гэхдээ энэ нэг унадаг хэсгийг хасч болно зурагтаар гаргахгүйгээр. Тий тэгээ гасчээ. За тэгээд баярлалаа. Дараагийн шатан дээр хичээнэ би. За хичээрэй. За баярлалаа. Айгуу тэнийг яа шам авийнхын нүдэн дээр унаад тэнэгчихлээ. За яа яа ямар амарт. Үгүй. Хүүх. За сайн уу? Чи чи Сайхан мөн үү? Мөн байна. За гар барилтаа хүй. Чи навчаа мөн үү? Мөн байна. За урлаг уран сайхан гээл яваад байна уу? Харин тэгээд л явж л байна. Би чамтай энд таарна гэж ёстой бодсонгүй шүү. Яс тэмцээнд ороод байна уу? Дуулаад л явж байна. За За танайхан сайн уу? Сайн сайн сайн. Чи яг хэвээрээ шүү. Аа за за. Би энэ тэмцээнд нөхөртэйгөө орж байгаа юм. Оо за. Юу хань ижилтэй болцсон юм байна тий. Болцсон харин тий. Аа. Тийшээ яагаад байн байн хялам хялам гэдэг юм та. Яг вэ те манай хүн жоохон хартай юм тий. Аа, хартай хүн ч хэцүү шүү. Яасан олон медальтай юм бэ? Би чамайг дандаа л бодож явдаг. Хаа нэгэн газар чамтай таарах юмсан гээд үргэлж боддог байсан. Чи миний багын дур за юу нөхш ажил төрөл гайгүй юу? Өө юу яах вэ байж л байна. Аа. Хонь малдажгүй юу? Хонь уу? Хонь яг вэ дуулаад байж л. Аа. Танаа юу үхэр гоё юу? Гоё гоё. Бодгоо. А? Үхэр чи гоё гэж юу? Гоё гоё тий. Аа. Уулан дээрээ унагалсан ухагч хүний унагын мах улсын наадам төрүүлсэн. Энэ шигшээс харин хэн юм бэ? А саяных уу? Тий. Аа энэ эхнэр нь манай анги. Наа чи манай нөгөө анги байхгүй. Аа. Би биенийхээ аманд авах гээд аймар зүүн мэндэлэх юм те та хоёр. Хүүшээ харин хүндийн хүйтэн мэндэлж байгаа юм биш үү? Хоёр өмнө жоохдоо байсан юм уу? Жог байхгүй. Жоохдоо байсан юм шүү. Байхгүй жог байхгүй шүү дээ. Жогроод байгаа юм шүү та хоёр. Үгүй ерөөс жогроогүй шүү дээ тий. Чи яас хардаад байгаа юм уу? Тийм байлгүй дээ. Энэ айгүй олон хүмүүс байна шүү дээ тий. Зүгээр хэлчих хамаагүй шүү дээ. Юу? Хэн юм бэ хэлж штэ. Манай анги. Хэлчихээч дээ хэн юм бэ? Хэн юм бэ? За чи битгий өвчлөөд байгаа ч тий яагаад байгаа юм бэ? Чи эхнээс уурлаад байгаа юм шүү. Хэн юм бэ? Орилоод байлгүй над дуу муугаа явуулаач. Дуугаа дуулаарай. Чи битгий маялаад байл та. Харин за. Чамаас айдаг юм бэ тий шиг шүү дээ. Чамаас өөр нэг хүнтэй байсан юм аа магадгүй тэр намайг мартаагүй байж мэднэ. Сая юу гэсэн бэ? Юу сонсвоо? Алуулагч нь дутаа юу? Энэ концерт дуусчаад тэр навшиг чимгэлэг болгоод өгье. Нэг л зэн байна. Нэг л намба байна. Цанаад нэг зэн өөр хүрээ байна. Oh my God. Allah Akbar. Ямар ч жог байхгүй байна. Байхгүй шүү дээ. Ямар ч жог байхгүй. Жогроогүй байгаа. За шилдгийн шилдэг гурван оролцогчоо тайзнаа урьж байна. Засаг дарга. Оо. Нөгөө хоёрдугаар шатныхаа удирдамжийг хэлээд өгөөч. За манай оролцогчдоо хоёрдугаар шатан дээр нь ингээд байгаа юм биш үү? Гадаад дуу гэдэг юм заачихжээ. Аа. Тий. Одоо манай сум чинь нэг ч гадаад хэлтэй амьтан байхгүй. Нөгөө англи хэлний багш нь аймгийн төв рүү нэг хар юм дагаад алга болсон. Юугаа хийж муухай байцнаа. Үгүй бид нар одоо гадаадад болох уу? За тэгэж ойлгомод ороод юугүй. Болсон дээр хөөе. За зэв зэв зогсоо. Зохион байгуулах комисс нь ингээд нэг шийдвэр гаргах чи одоо яад юм байгаа юм бэ? Одоо тэгээд одоо бид нар чи одоо тэгээд гадаадаар дуулах нь битгий хэл одоо гасалж чадахгүй юмнууд ямар юм аа болоод одоо. Манайхаа нэг шиг гадаад дуу дуулахгүй бол болохгүй. Аймгийн 90 жилээр гадаад дотоодын олон аялал жуулчид ирнэ аа. Дуулахгүй бол болохгүй. Бэлдэх хэрэгтэй байна хэдүүлээ. Өөр Монгол дуу болох юм болов уу? Өөр болно штэ. Хоёулаа нөгөөнд дуулдаг штэ. Аваа насаар одон гурван юу вэ? Биш ээ, биш. Аа тэгсэн чинь монголоор л дуулаад байгаа юм л даа. Гадаад дуу биш. Яг гадаад гэхэд бас биш байгаа юм аа. Наад чинь тэгээд ч манай Монголын үндэстэн ястан шүү дээ. Юу юугаар дуулж болох юм уу? Нөгөө Антарктидаар. Болно штэ. Антарктид болно. Аа. Тий. Магцлаад дуулчих юм байгаа л дээ тий. Магцлаад сайхан дуулчих штэ. Сонсголоороо л авъя. Сонсголоороо л дуулах юм байна. Тэр үгийг зөв хэлсэн буруу хэлсэн гэж оноо шүүх юм уу шүүхгүй юм уу? Зүгээр сонсголоороо мэдрэмжээрээ л дуул манайхаа. Бэлдээрээ сайн бэлдээрээ. За энэхүү хоёрдугаар шатаа хамтдаа эхлүүлье аймгийн 90 жил дээр ямар хос дуулах болоо гэдэг сонирхолтой санагдаж байна. Тийм ээ. Тийм ээ. Хөөш. Чи одоо болно. Юу ч гэдгийг яар чимээгүй хажууд энийгээ л зогсож ойлгосноо. За ингээд дараагийнхаа оролцогчийг хамтдаа урьцгаая. Тийм ээ анх болгоц орё ой. Хөөш. За нөхөр минь Ямайка гэж чи Яманы тухай дуу шүү. Ямайка гэдэг улс байдгийн штэ дарга. Энэ яасан сонсголгүй мөн шаарваж. Ямаа гэдэг байгаа чи. Сонсооч. Ямаа гэдэг яма. А чи юугаа мэддэг Ямайка гэдэг улс байдаг. Ямайка яма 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 ям шүү. Ямайка. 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 Хониг обшиг. Атог. Ямаа. Энэ Ямайка гэдэг улс байж штэ дарга. Би дими донгос чи зүгээр чи нэр ямаа бол ямаа мэдээ. Нүрийн газар болголоо та чи нэр. За манай дараагийн оролцогч бол энэ нутгийн эртэй бэртэй адуучин залуу Эрхэмбаяр болон түүнийг эргэн авчаа. Я я я куку чамбу я я я выдрава. Я я я куку чамбу я я я. Put me up, put me down, put my feeling in the ground. Put me up, take my heart and make. Өнөөдөр чи бид хоёрын хамт амьдарсны нэг жилийн ойн баярын өдөр. Чи бид хоёр хамт байгаад 12 сар өнгөрсөн байна шүү. Үгүй чи бүхэл бүтэн 365 хоног гэж. Чамдаа баярын мэнд хүргэе. Баярлалаа чамдаа ч гэсэн. Хараа чи нэг жилийн өмнө надад юу гэж амласнаа санаж байна уу? Аха. Юу билээ? Тий. Өнөөдөр хоёулаа юу хийнэ гэж тохирсон билээ? Тий. Гэрлэлтээ батлуулна гэсэн биз дээ. Тийм ээ тий. Гэрлэлтээ батлуулна. Гэхдээ өнөөдөр хоёулаа залуу улсууд байна. Хоёулаа сайхан кино үзье, жүжиг үзье. Тийм л та. Тэр хүүхдийн парк дээр галзуу хулгана ашиглалтанд орсон мөлий. Тэрэн дээр хоёулаа сууж гоё адир налинаа ялгаруулъя л та. Тэгээ л та. Тэрэн дээр сууя ястай гоё гэсэн. Тэгээд хойхон талд нь хурмын ордон байгаа. Хоёулаа очиж гэрлэлтээ батлуулчих тэгэх үү? Тийм л та. Үгүй намна. Аа. Гэрлэлтээ батлуулахаас өмнө. За. Эхлээд би чиний ээжтэй танилцмаар байна. Би ээжийг Баруун аймагт байгаа гэж чамд хэлсэн шүү дээ. Үгүй яах вэ? Чи бод доо. Би яагаад ч юм багасаа өнчин өрөөсөн ээж аавгүй өссөн болоод ч тэр юм уу? Чинийхээ ээж аав хоёртой л танилцмаар байна. Хайртай хүний минь ээж ямар шийхүү хүн байгаа болохоос би тэсэн ядаг хүлээж намуна. Чи бод Монголын сайхан зүрдсэн үгс байна. Ирээдүйд эхнэрээ хэн болохыг харъя гэвэл хадан мэжигээ сайн ажиглаа гэж. Нэг тийм үг байгаад байна шүү. Тэр нэг логический байгаад байна шүү. Бас юу гэдэг билээ энэ чинь? Эх нь хээр алаг бол унга нь бөөр алаг. Хөөе, шийр алаг гээч. Шийр алаг гэж илүү. Тэр би харна шүү дээ. Аа миний хайртай хүний ээж нь иймэрхүү юм чинь ирээдүйд миний харин нэг ийм л болох юм байна даа гэд би бас нэг логический юм бодох гээд байна шүү дээ. <laughs> Хайраа өнөөдөр чи бид хоёрын баярын өдөр үсттэй. Тийм намаа. Хоёулаа сайхан хоолнд оръё л доо. За намаа. Тэгээ. Энэ хувцас соличих. За намаа. За. Би хар нүдэ шилэн зүгээр харааны шилдэг явчих уу? Харааны шилэн зүгээр шүү дээ. Энэ тэгэл явчих те намаа. За тэгээ. Ер нь оройтхон байж намаа. Харин тий За гэлцээ гэлцээ. Намуна утас чинь дуугарч байна намуна хий намуна чам руу хэн залгаж байгаа намуна хий намуна. Анхаа би анхаа манай дүү анхаа. А цэргээс ирж байгаа юм уу? Тийм. Аа дүү чинь юм уу? А дүү бол яах вэ? Хамаагүй яаж яаж намуна. За сайн уу миний дүү? Албаа сайхан чинь үү? Юу гэнэ? Онц хэвчин болсон. За баяр хүргэе. Эх чинь үү? Эх чинь өнөөдөр гэрлэлтээ батлуулах гэж байна. Тийм ээ. Баярлалаа. Юу гэж? Ээжийн тухай юу? Юу гэж ээжийн тухай хэлж идэх юм бэ? Ээжийг шоронд байгааг Эрмүнэ мэдэх юм бол надаас салж идэх юм байгаа үсттэй. Юу гэж шорон гэж хэлэх юм? За дараа учир нь олдноо. За тэгээ хэзээ халагдах юм? Хөөе удахгүй байж за тэгээд уулзъя за. За зүүдээ хайртай шүү. Баяртай. Хэн бэ? Намуна хаалга дуугарч намуна. Намуна хий намуна. Намуна гэгээн өдөр манайд хэн ярьж байгаа намуна? Болсон арай. Хий намуна. Яг уу. Хий. Хэсгийн цагдаа. Хувцас солиогүй юм уу та чи. Явъя л та. Хаашаа чи хэсгийн цагдаад явуулдаад байгаа юм уу? Аа? Бүр хэсгийн цагдаа хаалга тогтчтой нэг хэсгийн цагдаа гэж ирээл нэг маяглж ирээл арай ингэ намайг байхгүй хоорондоо хэсгийн цагдаа манайхаар орж гараад идэх юм биш үстэй намуна. Юу яриад байгаа юу гэж хэсгийн цагдаа манайхаар орж ирэх юм? Тэгээд манайхаар яах гэж ирсэн хэсгийн цагдаа? Үгүй хараа. Манай энэ хавиар хоёр луйварчин яваад байгаа гэрээ. Гэсэн. А бүр хоёр луйварчтай явуулдаад байгаа юм уу чи? Юу ээ? Хөгшчүүдийг маллаад хамаг мөнгийг дээрэмдээд тоноод яваад байна гэж байна. Үгүй тэгээ хаана өнөө тэр хоёр луйварчин заавалчгүй манайхаас асуудаг нь ямар учиртай намуна? Хараа энэ чи айл болгоноор орж л байгаа штэ. Чи чинь баярын өдөр яагаад байгаа юм бэ? Үгүй яах вэ? Би чамайг алдах гэхээс би айдаг юм аа намуна. За юу? Намайг орхиод явчих үү гэж би үнэхээр айдаг байхгүй намуна. Сүүлийн 7 хоног мессеж чинь шалгасангүй одоо нэг шалгах цаг нь болсон байхаа намуна шалгая. Тэгэлдээ. Одоо графикийн дагуу өнөөдөр шалгах юм байлээ ш намуна. Тий. За тэгээ тэгээ. Хоёулаа хоолнд орчоод орой болж. За орой шалгая да намуна. Тэгээ тэгээ намуна. Үгүй өнөөдөр хоёулаа гэрлэлтээ батлуулах юм ба гэхэд гоё хос бүгд авч зүүе л та төхөн. Тэгэл зэн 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 та зөвшөөрч гин үү? Зөвшөөрч гин. Та зөвшөөрч гин үү? Үгүй. Яагаад вэ хайраа? Би чиний ээжтэй чинь танилцмаар байна ойлгож байна уу? Ээж ээж ээж. Намуна. Энэ миний багын хүмүүжил. Зарчмын зарчмын л байх ёстой. Ном дараалалаараа байх ёстой чинь. Эхлээд би чамтай танилцсан. Дараа нь чиний ээж аавтай би танилцсан. Тэгээд гэрлэлтээ болоод нөхөр маань тэр хүүхэдтэй болно чинь ном дараалалаараа байх ёстой. Би худлаа ярихыг би тэсвэрлэдэггүй хүн. Мэднэ. чи шууд ингээ алгасаад алгасаад явчих гээд юм. Намуна чи ойлгол тоо. Одоо би сүүлдээ бүр танай ээжтэй уулзаж гин гэж би одоо зүүдэлж шин. Тийм үү? чинь одоо би одоо зүүдэллээ ш танай ээжтэй танилцж гин гэж. Юу гэж? Харсан зургаараа төсөөлөөд зүүдэлж байгаа юм уу одоо яаж вэ? За. Одоо би зүүдэлж явах юм уу? Танай ээж чинь юм шиг байгаа. За. Нэг тийм гоё ээж. Миний өөдөөс ирээл. Гэхдээ тариа нэг тодорхой биш. Тариа нэг ерөнхийдөө сүүдэртэй. Ээж чинь цаад талаар нарны цацраг цацраал ингээд ээж чинь нарны цацраг цаад тал цацраал ээж чинь нарны наашаа ингээд над руу ингээд гунхаал алхаал. Гартаа нэг хоёр хувинтай сүү юм уу нэг хоёр хувинтай барьж ингээд. Миний хувьд залхаал. Би ээд одоо тэр би л юм шиг байгаа ээж чинь өдөө шалдан нүцгэн ээж ээж ээж. Сэгсээсэн үстэй шалдан ээж ээж өөдөөс нь ингээд хөд орж байгаа маягтай ингээд одоо тэг зүүдэлж шít. Хайраа. Одоо өвчин болох нь биш намуна. Тэгэл хаа байсан баруун аймаг дээр хоёлаа очиод бэр гуйгаал буцаж хүрч ирээл гэрлээл хүүхэдтэй болоод ингэсээр л нас явлаа шүү дээ. Үгүй намуна биш хоёул ерөөсөө ингээ. Маргаашгүй баруун аймаг руу шууд онгоцоор нисч би хоёр билет захиалчих шүү заяа. Юу маргааш онгоцоор нисч ш. Заавал байна уу? Үгүй үгүй. Яг танайх чинь баруун аймаг руу нислэг хийдэг билүү? Үгүй үгүй. Ээж өвчтэй байгаа, өвчтэй хэвтэж байгаа. Очиж хот руу очиж эмчлүүлье гэх тэгвэл. Үгүй хэвтрийн хүнийг яаж наашин цааш нь зөөх юм байраа болохгүй. Зүгээр ээ намуна онгоцоор аваад ирдэг байхгүй. Үгүй яра чи заавал заавал зүгээр. Байна уу? Таны хоёр билетээ баталгаажуулчих. 30. За ээж ирж байгаа. Эргээ эргээ. Юу гэнэ? Юу ч юм? Ээж ирж байгаа. Тэгсэн тий. Хэзээ наашаа гарсан юм? Өнөөдөр гарсан гэсэн. Чи тэгээд надад хэлэхгүй яасан намуна? Нөгөө нэг жилийн сюрприз ярих гал би чамд. Чи юуныхын сюрприз байх юм бэ? Намуна чи надад хэлэхгүй дээ. Харин тий. Би чи өдөр болгон чиний ээжтэй уулзмаар байна гээд хэлээд байхад та. Харин тий. Хэрвээ хэлээгүй байсан бол баларсан юм болох нь шүү дээ. Одоо тэгвэл хоёулаа ээжигээ угтаж авахад бэлдээлээ намуна. Тэр орноо цэвэрлэвш. Яг уу. Чи хэлэхгүй. Харин тий. Ёстой чи юу гэдэг билээ? Би чи бас анх удаа хадам ээжтэйгээ уулзах гэж байгаа юм. Хадам ээж нэг таалагдчмаар л шүү дээ. Тийм тийм. Хадам ээжээсээ бас нэг коко базарын үнэлгээ авчмаар л шүү дээ бас. Монголын сайхан зүүр зүгээр юу гэдэг билээ? Хүргэн хүчтэй хүзүүний мах амттай гэж нэрээ нэг хэдэн хүзүүний мах авчих юм байж. За би ер нь дэлгүүр гарлаа. Дэлгүүр хүнс мүнсээ цуглуулъя. Би яг уу. Намуна. Миний хэргээр орноо цэвэрлзээ. Би Шал шахаагаа шаасан тавгаа янзал. Одоо юу юугаа ороод ирнэ шүү. Баруун аймгаас чинь зам сайхан одоо аягүй ороод ирнэ шүү. 2 3 хоноод ирдэг гэсэн. За би явлаа шүү. Би хүнс цуглуулад ирнэ намуна. Чиний өнөөдөр надад болгосон хамгийн гоё мэдээ бол энэ байлаа намуна. За ёстой гоё юм ч болох нь дээ. Яана яана яана. Ямар тэнэг юм бэ? Юу ярьж байгаа? Бид хаанаас ээж олж ирэх юм бэ? Үгүй яана. Намайг хэрвээ худлаа ярьсныг мэдэх юм бол Эрмэнэ надаас салж штэ. Яг уу хэний дотгоо. Утас хэний дотгоо хэний дотгоо. Хорлогч. За хорлогч. Байна уу? Хорлогч хаана та? Хужаатай уулд хорлогч. Алдаагч хаана байгаа? Ард түмэн. Шүрэгч. Шаргалжуу та. Юу вэ та нар чинь? Бүгд л өвчний өөр болсон хүмүүс байх юм ба. Яах вэ? Өөр хүн байхгүй шүү дээ. Би яана. Яана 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 надаас салчвал би яах юм бэ? Юу хэлчих вэ? Я би ямар дүүрсэн хүн гэхээр тэгээд хэлчихвэ. Хаанаас ээж олохгүй Хэн бэ? Яаваа өнөөдөр чи зүгээр үү? Янз бүрийн юм тохиолдоогүй. Сэтгэл санаа чинь зүгээр үү? Үгүй амтай айлгаж ичээгүй үзсэн. Зүгээр ээ та хэн бэ? Аа би хороо орноос явж байгаа хүн байна тий. Чи зүгээр үү? Зүгээр зүгээр юу? Юу ороод ирсэн нэг охин далдагнаа далжигнаа дарваагаад байхад гайхлаа. Юу одоо энэ охинд янз бүрийн юм тохиолдов уу? Яав ийм гэж бүр сандарч орлоо штэ чинь. Айл өрхүү дээр ам бүлийн судалгаа тэг ингээ бас хорхоо шавж устгаал явж байна тий. Том том өрөөнөөс хоёгоо шавж устгаа айчих мэн дээ. Тийм шүү миний дөө. За ам бүл хэдүүлээвэ. Нөхрийн энер ус байна уу? Байхгүй юу? Ам бол хоёр. Ам бол хоёулаа. За ам бол нөхрийн нэр ингэж үү? Эрмэн. Эрмэн. Сайхан нэр байна. Эрмэн. Хөөе хөөе хөөе. Чамтай хүн юм яриад штэ. Тэр хүнээ болиулаач. Яава. Хичээд тавьсан түүхий хүмүүс идээд тах юм. Чи бололтоо ингэ тэнэгтээд үлдээд идэв юм. Гараа гараа гараа. Бослоо. Гараа. Гуртлаа. Яа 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 яа. Хөөе. Та яасан аймар замбраагүй хүн бэ? Хүн айлд орж ирчээд нэг аяганы амсар зууж болох уу гэд асуугаад тэр үнэхээр түүхий хүмүүс идмээр байсан бол түүхий хүмүүс идэж болох уу гэж асууж болдог юм ааши. Чи одоо нэг аяганы амсар зуулсан юм чи юу ч үртээ. Юу ч байгаа тэр өрөөнд оруулаас миний уруулын будгаар уруулаад аруулаа будаалсан би юм хэлээгүй. Үй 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 үй. Чи яасан эмзэг дэлбэ вэ? Өглөөний 8 цагаас орой 18 цаг өрхийнхөө олон айлаар орлоо. Уруулын будгийн жоохон унчаанд сэргээчлээ юм сүрлээ чи. Юу ч байгаа юм чи хаашаа айл орж ирсэн айлын гэрийн эзэн энд байсаар л яагаад асууж зөвлөж болдгоо хаашаа хорооны хүмүүс гэхээр юм заван балиар. Биш. Эдгээр ингээд орсон айл болгон л дагнаж явах юм. Хорооны гэхээр яасан хүмүүс вэ? Та нар битгий ингэж дээрлэхэд доромжилж үг хэл амарсан юу? Юу гэж ойлгоод байгаа чи? Юу гэж ойлгоод байгаа чи? Чи гэж ойлгоод байгаа юм? Тавьж юм чи юу вэ? Энийг юу? Юу вэ? Аа, юусай? За гурван нэг шалаа зогссон шүү дээ. Наашаа наашаа. Юу вэ? Юу? Та нар нөгөө муусай луйварчид мөн байна те. Би одоо та нарыг цагдаад өгнө заа юу. Үгүй миний дөө. Миний дөө цагдаад битгий өгөө. Миний дөө. За аныгаа уучлаарай. Эгчийгээ уучлаарай. Чиний ээж шиг л хүн байж тээ миний хүү. Та ядаж надад үсээ зөөгөөч. За ахыгаа уучлаарай миний дүү. Ах нь чиний аав шиг л хүн байна. Амьдрахын эрхэнд эмэгтэй хүн болоод айлгуунараар явах нь туугаал гэнэ. Авсан барьсан юм уу гаргаад өг юу гүр гаръя. Өгч өгч. Юм авсан юм уу? Яана. За бид хоёр шиг ийм нинжин сэтгэлтэй хулгайч хаана ч байхгүй шүү нээрээ. Бичлэг хийлээ. Та нарыг би Facebook дээр тавина. Ард түмний од болоорой. Бичлэг хийлээ. Байж миний дөө битгий ирэк дараарай байж байгаарай үе. Ирэкэ дарах болоогүй шүү миний дөө. За ирэкэ дар миний дөө. Сайн байцгаана уу Facebook-ийн найзуудаа. Өглөөний 8 цагаас орой 18 цаг хүртэл өрхийнхөө хоолой айлаар орлоо. Яг сүүлийн айлд энэ годгон сохонтой үл ойлголцоод миний дүү нар битгий шеэрлээрэй. Дэлэт хийчээрэй. Миний дүү битгий л дээ. Байж. Буцал та наатах. Байж. Та ийш алх та. Яах Та би цагдаад өгнө шүү. Йоо, миний дүү. Эмэгтэйлэг алх л та. Оо за. Яава миний дүү. Яг танд мөнгө хэрэгтэй юу? Мөнгө хэрэггүй гэж юм байдаг юм уу? Та миний ээж бол. Ээж болоод хоо? Тийм. Үгүй би тэгээ чиний ээж болж яана гэсэн үг вэ? Миний найз залууд миний ээж гэдэг үнэмшүүлээд л тэгээд болоо. Би тэрний төлөө танд 1 сая төгрөг өгье. Тохирлоо. Ээж нь яг юу гэх юм бэ хөө? Та биш үү? Ой, байж л та. Би 500 мянга төгсөж ирсэн. Би сайхан эмэгтэй хүн байдаг үстэй. Энэ ингээд хань шунгаа тэнэгтэд идэх байхгүй юу? Чи гараад байж би гулаа мөнгө өглөж авсан шүү дээ. Уан за юу. За яри. Холбогдъё. За ээж нь яг яах юм энэ хөө? Та биш үү? 55 настай заа. Бороо аймгаас ирсэн. За би их самдран хүн шүү. Бороо аймгаас ирсэн. Тэ 2 хоногийн дараа орж ирнэ. За хөдөөний хүн болж таарна. Энэ түрүүч үлж аваарай. Би их магадгүй шүү. Нөхөр ороод ирлээ. Яг юу вэ? Яана. Тэр өрөөнд ороо байж заяа. Би хөдөөний хүндээ би их самдран шүү. Энэ доор сэмжид авгаагаас гуссан нэг дээл байгаа энийг өмсгөөс. На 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 Ямар гоё юм бэ? Ээж чинь ирнэ гэсэн чинь бүр сэтгэл хөдлөөд бүр хөл газар хүрдэгвэ. Намана би ерөнхийдөө юм уу бэлтжлээ. Тийм үү. Тий хүнс мүнсээ цуглуулчлаа. Одоо баруун аймгаас чинь зам сайхан юу юуг 2 3 хоног ирдэг гэж шээ. Харин тийм. Бас нэг юм мэдэж авлаа. Юу? Хоёулаа ээж чинь гоё ногоон торгон дээл хийж байгаа. Яг. Хайртай хүндээ хүмүүс чинь ээждээ ногоон торгон дээл хийж гэдэг гэж шээ. Ногоон өнгөөр л хийж гэдэг гэнэ. Заавал ч ногоон л байдаг гэж. Тэгээд тэрнээс чинь улбалаад ногоон торгон дээлээр гэдэг дуу гарсан гэж. Ногоон заавал ногоон байдаг гэж шүү. Ногооноор заавал ч ногооноор л хийгээрэй гэж ногоон шүү л гэдэг. Тэгээд манай найз тэгээд тэгж. За би юмнуудаа авчлаа. Хараа. Манай гэрт нэг хүн ирсэн. Хэсэг цагтаа юу? Үгүй биш. Чиний хүсэн хүлээсэн хүн. Хэн? Ээж ирсэн. Би хурдан уу? Харин тийм нөгөө онгоцоор яваад Хаана? Тэр өрөөнд байгаа. Байж. Яа тийм. Хуцаас явах явах. Намана миний хөө. Энэ ижил хаана байна? Эрхээ хагаад алдгаа таныг авгаа юм а би нээрээ ёстой. Юу вэ та 55 настай штэ. Оо би 85 таа гэж байна. Тэнэгтэй л та. Юу чи намайг голцсон уу? Үгүй юу гэж. Намайг ёстой биш юм байна, биш юм байна гэж юм уу? Үгүй одоо ээж гараад буцаад орчих. Одоо гараад ирнэ ээж ээ. Зүгээр зүгээр. Ээж байна уу? Ичээ. Ичээ. Ээжээ. Миний гүргээ. За сайн уу хүү минь? Үгүй яагаад байгаа юм бэ? Сандрахаараа ингэдэг юм аа. За битгий сандраарай. Сэтгэлээ барь би баяр Зүүд зөнтөө юм аа ээж. Та мөн үү ээж ямар гүтэн юм. За татчлаа шээ. За чи баярлаад хэрэггүй юм биш үү? Би яам зүгээр үз. Зүгээр зүгээр. Та нэг артиклеттэй гөлөг шиг ямар муухай гүйж. За. Баярлж хэрэггүй миний хүү. Тайван бай. Ямар гоё юм бэ? Та ингэж хүрээд ирдэг. Ёстой сайхан байна. Би таныг ийм хурдан яваад ирдэг гэж санасангүй ээж миний сэтгэл хөдөлж. Би таныг ээжээ гэж дуудаж болно ёстой. Тэгэлгүй яах вэ миний хүү? Ямар гоё юм бэ намуун. Ёстой миний зүүдэнд орж ирж байсан шиг ээж байна. Яг л ийм хүн байгаасай гэж би бодож ирсэн. Ёстой гоё бомбогор ээж биш. Болцгор ээж. Бөмбөгөр ээж. За нэг ийм хүүгийн сураг хөдөө гараад байсан сайхан залуу байна. Өөр сэтгэл хөдлөлөө би уучлаарай ээжээ. Би баярлахаараа ер нь сандраад байдаг юм ээжээ. Таныг ангирч чинь. Тэр ээж. Ямар нялуун юм бэ? Их давшимтгай юм аа. Аа за. За уучлаарай ээж. Сандраад юу ч хийж мэдэхгүй шүү. За нэ. Өгдөг цоолоо ичээ. За ямар хурдан яваад ирэв. Дүнд харвараад. Би суучих. Суу суу суу. Үгүй чи та ийм хурдан яваад ирэх байсан юм уу? Юугаар явж ирэв? Оо машинаар. Онгоцоор явж чи бензин дуусаад. Тэгээд харангаа дээр нэг версатаг хийж өгөөл наашаа машинаар гялцлаа. Үнэндээ зам сайхан юм аа. Сайхан замтай. За за за. Би хаан сайн биз дээ таны. Сайн сайн сайн. Өө чи сайн гэжтэй сайн байж байгаа тааруухан болцоо. Ер нь амаръя. Тэгээ тий. Тэгээ хоёулаа ээжийг амраая тэгэх үү? Тэгээ. Тэгээ холоос ирсэн ядарч байгаа шүү дээ. Тэгээ. Замд аймар ядарсан. Ээжийг амраая. Үгүй амраая гэж та амралгүй яг хоол унд идчихэд амарсан дээр байлгүй тий. Ээж хоол идэхгүй. Э үл даана гэж найгөө. Өсгөө шүү. Үгүй жоохон цай унд хийж өглөө намайг. Тий, цай ч уухгүй цангахчгүй ерөөсөө. За цангуул майл унгүй. За ер нь амаръя. Амраашаа миний хүү Амарна амраач. Ямар гоё юм бэ ээжээ таны зүүн өвдөгнөөс чинь аль авъя ээжээ сэтгэл хөдлөөд байна ээжээ. Мангар нялуун юм. Сайхан байна ээжээ ямар гоё. Үгүй шилбэн дээр яасан хүстэй ээжээ. Яагаад үсэрхэн хүн байж болохгүй гэж. Сармагчны төрөл. За за наас наасар наасгүй юу. За ер нь амаръя. Ёстой гоё. Миний хүү амраая ээж. Амраа амраа. Үгүй баяа л да 2 3 уг солилцоод амарсан дээр байлгүй те ээжээ. Та ч бас юу юугүй ороод ирсэн. Одоо ингээд яаралтай буцахгүй юм байгаа. Хэд хонох юм байгаа өстэй ээжээ. Явна штэ явна. Явна байдаг онцгой. Явна явна явна. Миний хүүгийн нэр хэн бэ? Намайг уу? Тэ. Намайг Ирмүүнэ гэдэг. Эрмүү. Сайхан нэр байна. Баярлалаа. Таныг хэн гэдэг билээ? Нэр чинь таны Пагам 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 пагам. Тэ. Пагам. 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 Паги. Пака. юм да. За ер нь амаръя шүү. Пагам нэрээ тий пагам гэж хэлж ирсэн намунаа те надад. Тийм би хэлж ирсэн шүү дээ. Жил болоход одоо миний нэр усыг хань жилдээ хэлээгүй. Хэлсэн юм а би мартчихгүй юу? Аа. Би март. За ингээд тэр. Чи догдолж болохгүй хөхт биш шүү. За ээж. Юу хоёулаа ээжийг амраая л та төхөө. Амраая. Харин тий. Ээжийг амраая. Тэгээ. Ээж цай намаа. Үгүй цай сүйдээ цай хийгээд. Цай май хэрэггүй дээ. Зүгээр зүгээр ээж цай хийгээд. Ээж тэр нэг 2 3 уг солиод байж намунаа за. Тэгэх үү. За тэг миний цай. За. Намунаа ойрхон байгаарай л гэж. Охиноо хараа санаадах юм аа. Йой, бүр сандраад. Одоо цай болно ээж. Та цай болтол ээж. Яавал гэж байгаа. Зүгээр идэхгүй. За за. Аа юм ярих гэдэг юм уу? Одоо яриа да яриа. Та хүй. Яа. Ямар чанга махтай ээж. Булчинлаг юм биш үү? Ичнэ өөр үхэр нь ядлаад. За ер нь амаръя тэгв. За амраана ээж. Чи яаж яхад ямар олон юм асууж хүний биед зөвшөөрөл үүрэх юм а тийм. Уучлаарай ээж. Ийм зам надад таалагддаггүй шүү. За уучлаарай ээж. Би сэтгэл хөдлөөл тань ээжтэйгээ анх удаа уулзсан бүр баярлалаа. Яа. Юм ярих гэдэг юм биз дээ. Тий. Facebook хаяг байгаа. Байгаа шүү дээ. Оо за. Та чи арай Facebook дээр биш үү дээ чи арай. Нэг юм би. Оо ёо за. Пагамцком энэ гэж. За юу намрия. За. Орцсон За Пагамцком гэдээ орохол байж байгаа. Байна ба. Эмэн мэмэн гэдээ очих. Та ёстой гоё хөгжилтэй их гоё алиагүй юм аа. Ээ ямар ямар. Ийм ч хүн болоо гэж бас одоо таалагдчих юм ээж. Бид хоёр нэг иймэрхүү байр байдалтай л амьдарч шүү. Оо их сайхан амбар үгүй амбар. Байшин бай. Тий. Саяхан авсан 47 м квадрат. За. Энэ талдаа нэг унтлахын өрөөтэй. Нэг ортой бид хоёр орон дээрээ амардаг. За. Энэ талдаа нэг гал тогооны өрөө. Тэгэл бид хоёрт болоод л байдаг. Өө тогтой юм Тий, дажгүй. Тийм юм. Манай намуунаа л одоо бүх тогтчлоо өөрөө л бүх юмаа шийддэг шүү дээ. Иви иви. Намуунаа гэснээс ээжээ. Наманаа намуунаа ер нь багадаа ямар шуухан хүүхэд байсан бэ ээжээ? Намунаа юу? Тий. Намун их цэвэрч нямбай охин байсан. Өөрийнх нь унтдаг өрөө их догтой дугтай. Хэдэн барбинууд нь л өлгөж өгөөгүй. За юм амаръя! Амар тэр шүү. Чи ямар олон юм асуудаг юм бэ? Хүн шоконд оруулаач. Яахав тэ чи 2 3-ыг солилдоод хоёулаа танилцъя л тань чи тийм үстэй. Аа. Марцнаас мал мэндийг өгч нэрээ. Юу? Аав яасан? Та яагаад ганцаараа хүрээд ирсэн? Нөгөө Намуунагийн аав яасан? Яна. Арай аав Арай яалаа. Үгүй яа. Амин хайртай миний аав. Адууныхаа биелжээ дуулдаг хүн ба. Байна дам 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 ухаатай шүү. Йой. Йой, би одоо буруу юм асууч юм гэж ямар их айваа. Аргагүй настай амтан чинь чулбал хийдэл асуухаас эвгүй миний хөө ойлгож байж Та чи тэгээ ядж яхад ямар муухай явцсан юм шиг харваа над руу. Буруу юм асуучууд бол гэж айлаа шин. Ядж яхад өнгөрсөн намар Намуунаа надад ярьж ирсэн байхгүй аавын би жоохон тааруухан байгаа гэд. Тий, тааруухан байсан. Йой, айлаа шин. Тий. Аавын яг юу нөвдсөн юм бэ? Уртын дугаараа намайг үпэлээ. Ухаантай аав чинь бөөр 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 бөөр. Бөөр нь жоохон болохоо байж байгаа шүү миний хөө. За ер нь амаръя. Та чинь яагаад босч тэгдэг нэ тэнтэй ээж. Айлаа шүү дээ. Голын пауз бүр за буруу юм асууч нүү гэж. Гэхдээ одоо тэгвэл тэр уулын мухарт аавыг байлгаад юу вэ ээж? Хотод авчирч ер нь эмчлүүлсэн дээр шүү. Ээ, тэр мөнгө төгрөг нь хаан чи бай. Би юу мөнгө төгрөг вэ? Та чинь одоо та хоёр чинь сайхан хүргэнтэй боллоо. Одоо мөнгө төгрөг зардал мөнгөний асуудлыг эмчилгээний зардлыг би 100% шийднэ шүү дээ ээж. Та тэрэнд битгий санаа зов ээж. Мөнгөтэй гар байх юм. Аа. Наашраа миний хөө. Яасан ээж? Моо аав чинь бөөрний хорт хавдар тусаад өнөө маргааш болчиход байна миний хөө. Юу гэнэ? Ээж нь мэдээг дуулгая гэж ёстой хам хум гүйгээд ирлээ. Тий. Аав уу? Тий. Үгүй тэгээд Намуунаа надад юу ч яриагүй шүү дээ ээж. Намуунаа! Ой, Намуунаад хэлж болохгүй миний хөө. Яг Намуунаад хэлэх юм бол энд ажлаа орхиод чамайг хаяад тэгээд хөдөө явж аавыгаа эмчлэн тойд нэг бөөн сэтгэл санааны үймрээ болно. Ээ яана. Би ер нь чамд юу ярьж юм да? Ээж та битгий уйл л дээ ээж. За тайвшир даа ээж. Одоо тэгвэл хоёулаа аавыгаа эмчлэе л дээ та битгий уйл ээж. Арга чарга бодъё л дээ ээж. Та тайвшир та. Одоо тэгээ яах вэ? 5 сая төгрөг хэрэгтэй. А? Арай их байна уу? Юу? Эмчилгээний зардал 5 сая төгрөг гээд эмч нар яриад байгаа маа. Эхний ээлжинд 5 сая төгрөг хэрэг болчхоод байна. 5 сая төгрөг үү? Их мөнгө проблем биш шүү дээ ээж. Хамгийн гол ээж эрүүл мэндэлтэй. Ээ та тэгээ орж ирэнгүүтээ шууд хэлэхгүй дээ яана. Ээ. 5 сая төгрөг. Үгүй олон тэрийг одоо би одоо л хөргөн гэдгээ одоо би энэ дээр л харуулахгүй би хэзээ харуулах одоо тийм ээ ээж. Тий. Гэхдээ яг бэлэн 5 сая төгрөг бол байхгүй ш надад. Би гөлгийн зан гаргаад. За энэ гөлөг мөлгөө чи хөдөө хоолж байгаа юм байдаг болов уу лөө. За гөлгөө санаатах чи яана. Би үгүй гэхдээ би яриад юу ч гэсэн. Зогтох юм уу ямар арга чарга байна. Яана одоо тэгвэл цаг хугацаа алдаж болохгүй биш 5 сая төгрөг олоодохгүй мó аавыгаа өндийлгөлөө л гэсэн үг. Харин тийм. Манай нэг найз байдаг ээж. Тэр банкнд ажилладаг. Зээлийн эдийн засагч хийдэг мөнгөтэй. Үу мөнгөтэй гаруу шүү дээ. Тэр лүү яриач. Яар миний хүү. Би янз бүрийн болохоор шууд ярьдаг байхгүй. Тэр миний хүү. Ээ тэ яана ямар баларсан юм болоо. Байна уу? А чи ажил дээр байна уу? Байгаа байхгүй гэж мөрөн шиг гөлөгнүүд. Та чи байж л дээ ээж. За би энэ дугуй бай. Та чи хажуунаас намайг сандаргаад байх. Би хүнээс мөнгө гуйх гээд байна шүү дээ ээж. Тэг. Намайг битгий сандраа. Би их сандруу шүү бас. За. За гөлөг минь чи зүгээр 500. Оо чи одоо. Тагчтай. Байж л та. А байна. Гонжирно шүү. За гонжирлогоо чи 500 гэсэн. Аа чи. 5 сая гэл. 5 сая. Үгүй энэ хажуунаас хүн шахан даруулаа. Шахан даруулаа. Аавын бөөр сугарч байна. 5 сая. Тийм ээ. Өрөөс за би юу н очиод ярья чамтай. Тийм ээ тий сандраа тарина. За тэгье найзаа. За баярлалаа. Юу вэ миний? Чи тэгвэл сандраад байдаггүй ажил дээр хүрээд ир гэнэ манай найз. Би яваад ирээ тий. Энэ надад тусалдаг юм аа. Үгүй та байж л та. Үгүй би энд байгаад яах юм бэ? Чи нэг хэмжээний биедээ авч явж болохгүй. Ээж би чи хамгаалаад чи заа. За ямар эвсэлтэй хөдөлж байна вэ? За уучлаарай. За хоёулаа хамт явъя. Намуна! Аа. Ээж дээр гарчаад ирье. Аа? Йой, ой Юу? 5 сая төгрөг штэ. Үгүй харин хаачих байгаа юм бэ? Яана нөгөөдөх нь хамаг юм хэлчихнэ. Яг уу хараа хүлээж ил та. Хараа. Хүй. Аав. Сайн уу? Хэзээ ирлээ гэж хэлэхгүй яасан бэ аав аа? Охиндоо сэтгэл хөөрөөд үнэхээр ирлээ гэж хэлж чадсангүй. За. Охин минь нүдэн. Нүдэн. Аа? За. Бидний амьдралд маш том аз тохиогоод байна. Юу вэ? Юу юм бэ? Гэнэтийн бэлэг. Миний охин ээж эгч болчихлоо. Утсаар ярьж байгаа эргэж хэлээ үстэй өш. Биш. Охин минь сэргэ. Сэргэр миний охин. Наад балмагдаад олчихлоо шүү дээ. Ээж ганцхан миний охин. Эвид хөөрхөн миний охин штэ. За тэгэхээр би сайн уу? Яагаад мужраад унаж байгаа юм чи? Чи та мөн үү? Мөн штэ. Чи ээж. Та чинь нэг жил дутуу байсан биз дээ. Аав нь оргуулчаа явж байна наа чи. Худлаа ярьж байгаа маа, худлаа ярьж байгаа. Ерөнхийлөгчийн өршөөллөөр судлагдсан. Харин тэгээ сүүлд авсан өмгөөлөгч маань их хүн чанар сайтай сайхан хүн тааралдаад миний гэм буруугүйг нотолж өгсөн. Ямар гоё юм харъя охиныгоо. Хүүе ээж. Ямар аймар турцсан юм бэ та? Харин зүүн турсан байгаа сте. Йоо. Оцооч моцоогоод яа. Юу юм? Жоохон таргалаад ирэнгүүт тийшээ явуулмаар болсон байгаа сте. Та болооч. За чи үгээ олж яриарай чи. Хоол ундтай байсан юм уу? Хоол унд идчихсэн. Тэгэхэд ээж нь ээж тийшээ явж ирэхдээ хүүхдүүддээ нэг чихэр жимс авчирдаг байсан. Тэндээс одоо юу авчрах вэ? Юу юм? Тэгээд бас хоосон байгаагүй. Өдөржин шөнөжин өглөөж оройж сууж байгаад нэг ийм хатгамал хийж ирсэн шин. Та өөрөө юу? Тийм. Ямар гоё юм бэ? Бая. Ээж нь өөрийнхөө гараар хатгасан чи юу охин бэ? Ээж нь сайхан байсан. Өдрийн 3 хоолтой цэвэр агаарт гоё. Ой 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 ой. За тэр яг. За охин минь хоол. Ээж нь өсөж байгаа. Гэж хоол охин минь гэж зараа. Оо за. Йоо чи ямар ч юун тураа байна. Дажгүй байранд амьдарч байгаа юм биш үү? Чамайг бүтэн ямар хүсв ээ? За чи зүгээр байгаарай. Чи бүтэн нэг жилийн дотор нэг ч эмэгтэйтэй хамт байгаагүй гэж юу? Амлая. Би хэнтэй ч байгаагүй амлая. Би чи худлаа ярьж. Чи улаан хөлтэй юм урдуураа гаргадаггүй үсттэй. Бүгдийг гаргасан, бүгдийг гаргасан. Чи дурлж өвчих гээд байсан сексэсийн шар юмтайгаа нэг ч уулзаагүй юу? Аль нь. Йой. Аль нь гэх юм да? Яагаад та хоёр хамт байж байгаа надад гардуулаагүй юу? Би тэр чинь барьж явж зодож нүдэ тэгээд хэрэгт ороогүй юу? <laughs> Альд минь. Энэ бүтэн жилийн хугацаанд миний амьдралд ганцхан чи минь байгаа гэдгийг би ойлгосон. Чи үнэн ойлгосон уу? Би заларсан, би тэгшэрсэн. Чи бас нөхсгөө шүү тэгж байгаа. Өнөө орой жинхэнэ рок шөнө байх болно дээ. Амлая. Үй зүгээр үргэлжлүүлээ зүгээр. Том болсон охин ойлгоно штэ. Чи хүн байдалд оруулах юм мангар байх. <laughs> Тэг үргэлжлүүл гээд байгаа юм биш үү? За тоглосон. Тоглосон юм байгаа да. Охин минь гэзараа. Аав чи мангар чухал ажилд очлоо гэзараа. За миний охин Анхаагаас нь сурагтай юу? Үгүй ээж Анхаа нэр онц хилчин болсон гэсэн. Тэгнэ. Миний хүү юм чи аргагүй. Харин тийм ээ. За чамаар сони юу вэ? Наад охин чинь нэг залуутай үерхэж байгаа. Үгүй нэр ээж би гэрлэлтээ болцоолох гэж байгаа. Ийм хурдан уу? Нэг жил болцсон шүү дээ. Хөө? Насан туршдаа амьдрахад нэг жил бол ямар ч хугацаа биш. Тэгээд тэр хүн чинь хүн чанартай сайн хүн байж чадах уу? Үгүй хүн чанартай үнэхээр онцгой хүн. Хамгийн гол нь тэр залуу чинь рок мок сонирхдаг юм байгаа үстэй. Зохиолын дуу мууг сонир алга болохгүй үстэй. Үгүй тэр ямар хүүхэд байсан юм бэ? Тэр ямар амаа байсан? За тэгээ танилцуул хаана байгаа юм? Одоо ээж та хамт орж ирж байгаа. Ээж яава. Юу ээж? Юу хийж байгаа юм бэ та? А бас юу яа та хоёр гэртээ хараад байж заа юу? Би тэгээд яваад очив. Юу гэсэн үг юм бэ миний охин? Чи ээжийгээ дөнгөж ирэнгүүт хөөж байгаа юм уу? Үгүй харин энд нэг асуудал гарсан, би тэрийг гялс зогсоолчхаад тэгэл би яваад очлаа. Асуудлаа. Асуудал. Нөгөө залуу чи арай чамайг зодож нүдээд байгаа юм биш үү? Үгүй юу гэж тэ. Жоохон моцик барьж ирэхгүй яах вэ? Ямар? Үгүй ааваа зүгээр энгийн асуудал гарсан тэрийг зогсоолчхаад Хэлэхээс нааш бид хоёр эндээс явахгүй ойлгосноо. За манай найз залуу ээжтэй чинь танилцъя гэсэн юм аа. Би тэгээ яаж таныг би шоронд байна гэж хэлэх юм бэ? Тэгээ яг учраа олохгүй байсан чинь нэг хоёр хүн ороод ирсэн байхгүй юу? Тэгээд нэг ах тантай нэг аймар адилхан харагдаад байсан. Тэгэхээр би нэг сая төгрөг өгөөд тэгээд эмэгтэй хувцас өмсүүлээд тэгээд одоо ээж болчихсон ирсэн Сонсч юм уу? Эрэгтэй хүн. Чиний ээж болсон юм уу? Тэгээ хүүхдээ сая төгрөгийг авчихсан байж тээ. Чи ирүүл үнэгүй юу аа? Ирүүл өөр арга байгаагүй маа. Одоо үнэнээ хэл. Ээж чи ирчээд байна мэдээ. Би ирчлээ миний ах. Үгүй ээж болохгүй. Би тэр хүнийг ээжигээ танилцуулсан. Хэрвээ намайг худлаа ярьсныг Эрмүнэ мэдэх юм бол надаас салчихнаа. Энэ чигээрээ л дуусгах болохгүй. Биш. Оо за энэ чигээрээ дуусна гэнэ. Оо за тэгвэл би энэ хорвоо ертөнц дээр бүр байхгүй болчихсон юм байна. Үгүй Оо за явъя явъя явъя. Явъя. Чи ийм туранхай ээжигээ голж байгаа юм уу те? Үгүй аава биш ээ. Би буруу. Эндээс Би хүнтэй сууя л даа. Би хүнтэй суумаар биш дээ. Хүүхэд гаргаад эх хүний жаргалыг би мэдэрч үзмээр байна. Би одоо 30 гарлаа, дахиад надад ийм боломж олдохгүй бол би яах юм? Та хоёр ч гэсэн аж хужтай болохыг хүсэж л байгаа зү. Чи өвөө болмоор байна уу? Юу өвөө аж ахуйч. Юу үргэлж юм рокероо байна за. Харин би бол үгүй. Би эмээ болмоор байна. Би бусдтай адилхан аз жаргалтай сайн сайхан амьдрмаар байна миний охин. Баярлалаа ээжээ. За тэгээ ээж нь юу чаддаг бүхнээрээ чамд туслая. Ээж нь одоо яг яах ёстой юм? Та байхгүй байхад болно. Байхгүй байх ёстой? Амархан шүү дээ. Явлаа. Баярлалаа ээжээ. За явлаа. Сая бодоод ирсэн. Би ч гэсэн өвөө болмоор биш яг үнэндээ. Тийш. Энэ хуцуунараа цайлаа сахал махлаа хусаад нэг гоё дээл өмсөөд ач хүчнийгээ тойруулж суулгаад нэг гоё дамбаагаа суумаар шүү дээ. Чамд Монгол дээл зохих уу? Зохино, хар салхинд аймаар гоё зохино нээрээ. За яваа. Тийм болохоор охин минь аавч хоёр тийм ээ. Бид хоёр ингэж ор сураггүй байх болоод. Баярлалаа. Би орой шинийн төлөө урагшаа. Хэн бэ? Эрмүүнэ, Эрмүүнэ. Яв гэж ах чинь дээ. За үгүй арга бодоорой. Яах вэ? Чи арга бодоорой намайг бодоход илүү туршлагатай шүү дээ. Аава. Чи нууц амрагуудаа байхдаа баригдахаараа яах вэ? Тэрийг л хийлтэй. За аава. Манай гоё санаа олж ирэхгүй байна шүү. Чи нэг нөхөр ирж ингээд орилоод тоо. Яна нөхөр ирлээ яна. Ичээ. Гөлөг. Ээжээ та битгий уурлаа ээжээ. Би тэр 5 сая төгрөгийг олноо ээжээ. Саяны тэр мөнгө чинь манай найз нөгөө эхнэртээ нөгөө машин авчих гээд цуглуулж исэн мөнгө нь байсан юм байна л да. Та тайлбарлахын зовлон мөнгө нь ямар муухай хурдан авч зугтаа болсон. Намайг одоо хаяа тэр чигтэл гүйжиж байгаа юм бах таа гэж бодлоо шүү дээ. Гялтганаа л гөгөөд алхахлахаар нөр гайхал. Ээж нь яг тий Булангийн тэнд хүлээж л байсан шүү дээ. Ой. Миний охин. Хаачаад ирэв? Оо харин ээжийг юу салхилуулаад. Аа. Гадаа их сайхан тогтоохон байна. Намаа ээжид цай. Цай. За миний. Юу хийгээ суугаад байгаа юм бэ? Чи гаралдаа. Би нэг цай уучаад гаръя л дээ ээж. Цай май гарах юм бэ? Ингээд суугаад хэн ч үдэд 5 сая төгрөг авчиж юм бэ миний хөө. За. Тэгэхгүй бол мó аав чи үнэн маргаашгүй. За. Би гарлаа. Би болц цохилдоо. За би нэг хувцас өмсөөд би гаръя доо. Би гадуур мөнгө хайгаад явж юм шиг. Одоохондоо цай. Аав ирсэн. Аава! Үгүй ээж хань чи хүрээд ирсэн. Хань. Ханаа. Сайн байна уу миний хөө? Сайн байна миний хөө. За маргааш нөгөөдрөөс уулзъя та. Энэ юу хүн бэ намана? Миний аав. Чиний хадам аав. Аава! Тий. Таны нөхөр юм уу? Одоо тийм л бол таарч байна. Үгүй шкафд юу гэдэг намана? Нээрээ. Чи аавыгаа шкафд хийгээд гаргаач намана. Тийм. Юу хэлж байгаа юм бэ чи? Аа, за сайн байна уу? Аав хайч юу? Тийм хүн байдаггүй. Тийм би. Энэ хэнийх вэ? Үгүй хэнийх вэ? Юу болоод Энэ саяны Хөл айл андуураад ороод ирэв. Энэ үгүй энэ манайх юу болоод энэ байгааг энэ саяны эмэгтэй хэн бэ? Нөгөө хэн хараа би нөгөө ээж мэдэж байгаа те. Би яа. Та мэдэн штэ ээжээ. Оо хэн билээ дээ. Энэ хүнд байна. Багш нар, багш нар. Оо тийм багш нар. Бага ангийнх нь багш Ламаа. Яг хараа. Тий манай бага ангийн багш манай гэрт хүрээд ирсэн. Тий ээжээ. Тийм. Ба байж. За ёстой голын хэсэг шүү дээ. Энэ юу сонин агуулга хэлбэрийн зөрчилтэй юм болоод байна. Яасан? Үгүй тэгээд танай ангийн бага ангийн багш чинь яагаад танай аавтай чинь манай гэрийн шкафанд юу хийгээд байгаа юм? Юу лээ ээжээ? Юу лээ? Оо юу лээ дээ. Тийм байхгүй юу? Гэнэтийн бэлэг. Тий. Та бүхэндээ гэнэтийн бэлэг. За оройд гараад ирнэ. Чи юу болоод байгаа юм бэ? Намун энэ одоо ёстой шоконд орчлоо. Ёстой зар. Чадахгүй чадахгүй. Гаръя л даа. Чадахгүй. За, хард рокийн төлөө урагшаа. Гэнэтийн бэлэг. Хараа. Чиний хадам аав. Хараа. Аа. Чиний хадам аав. Ясаараа. Ямар сонин аав бэ? Аа. За сайн байна уу та? Намайг Эрмүнэ гэдэг, би танай хүргэн болох хүн байгаамаа. Сайн байна уу? Би Хүдэр танай хадам аав. Оо ёстой гоё аав биш. За аав гэдэг. Тийм ээ. Хадам аав. Аав гэдэг. Ээж гэдэг. Ямар муухай контрастны байна. Мангар зурж байна даа. Ээж юу хийгээд байгаа юм бэ? Аав ирчээд байна штэ. Юу вэ нүгөө? Улаантай рок зогсож байгаа өөдөөс хип-хопоор тэнэгтэх юм даа. Юмгүй. За өстө өмсүүл алан шиш юм. За үнсэлцвэл бүр алсан шүү. Яа. За сайн байна уу минийхөө? Аа сайн байна уу та? Сайн. Нүдэнд дулаахан сайхан хүү байна. Ямар сайн юм бэ чи? Би ээж нь биш, ээж нь багш нь. Багш. Тий, аа усыг заасан багш Ламаа. Ламаа? Тий. Намайг Эрмүнэ гэдэг. Тааламжтай байна. За сайн уу Ламаа? Йоо Ламаа лайт. Лама үнсака. Танд юм уу? Йоо. Тийм. Тань Гой. Ламаа чиний буянд миний охин өдий зэрэгтэй юм шиг үгүй. Ойр уулзалцсан нэг золгох их. Йоо Ламаа гоё аа. Аа мөкөө тийм би лама. Үнэн аны жаа. Хартай мөн вэ? Йоо. Йоо топко. Йоо топко. Йоо. Сууцгаах уу бүгдээрээ? Суух уу? Бүгдээрээ сууцгаая тий, сууцгаая. Хоёулаа суугаад явах тий. Тэрийг нь авшгүй яасан. Йоо. За өнөөдөр чи арай дашны балжны давхцсан өдөр биш үү? Бөө бөөнөр гэдэг нэг өдөр ороод ирэх. Харин тийм ээ. Бүр сандраад. Чинийхээ сайхан ээжтэй танилцлаа. Аавтай чинь танилцлаа. Сайхан байна. Бага энгийн багш Ламаа багштай танилцлаа. Ламаа хөө Ламаа багш. Багш яа. Ээж юу гэдэг юм бэ? Аав ээж суугаа. Оо, байр суугач. Ламаа яана бэ? Дажраа. Харин рефлексээр л. Юу вэ нөгөө? Ингэчгөө. Энэ дээр тавьж шүү. Энэ биш шүү. Сайх. Муухай янгига ямар их лам. Би ч гэсэн гоё байна. Хоёр үнийг их санасан гэнэ намайг ойлгож байна. Чинийхээ аав ээж хоёртой танилцлаа, ямар сайхан байна. Сэтгэл их хөдөлж байна. Та үгүй та гэхдээ та хоёрын альчуурч нь бол адилхан юм биш үү? Тийм байна. Бид хоёрыг хайр сэтгэл холбосон юм даа. Өнөөдөр ингээд дөрвүүлээ халуун амбал дээрээ цугладаг байж байна. Бид дөрөв дөрвүүлээ уулзалтлаа. Би яг л аав ээжтэйгээ уулзсан юм шиг сэтгэл хөдөлж байна. За ер нь би явъя даа. Энэ Намуунаг маргааш ангийнх нь 10 цагаас талбай дээр уулзах шүү гэж хэлэх гэж ирсэн. Намуунагийн ааваа би явлаа шүү. Юу яа би гаргаж өгье дөө. Энэ хот хүрээ мэдэхгүй автобус унаанд суулгаж өгье тийм биз дээ. Үгүй хэрэггүй аав. Та байж та. Та ээжтэй 2 3 солиод байж. Би багшийг гаргаад өгч. Зүгээр би Намуунагийн ааваар гаргуулчих. Би чамайг гаргаад өгч. Би зүгээр гаргаад өгье л дээ багш. За юу яа энэ багш нь их нэрлэхүү энэ нэр хэлээч чи. Тийм нэрлэхүү. Хоноход тийм хотод танд нэг айл байхгүй. Хонох газар байхгүй. Танайд хонж болно тийм биз дээ. Юу гэж манайд хонж идэг юм бэ? Манайд хонж болохгүй яа. Багт чингэхгүй бүгдээрээ хавьсан дээр яв яв. Зөвөө шаврын дээр. Тийм яв яв. Намуна. Чи юу ярьж байна? Бага ингэ чи багш хотод таньж мэдэх хүнгүй гэж яхад ямар тэр чигт гудамд гаргаад хаялтай юм шүү дээ. Та юу манайд хоноод яв даа. Баярлалаа минийхөө. Баярлалаа. Хүн чанар сайтай. Намаа хүн чанарыг ээж болохгүй шүү чинь. Багшаараа яаж болох вэ? Үгүй яг вэ манайх хэдийгээр 47 м квадрат бага ч гэлээ. Эрх нэг 3 хүн багтаалгүй л яг. Би одоо ерөөс ордныг ойлдог, би одоо хийчих та тэгвэл тэ намаа. Юу яач? Аав ээж хоёр сайхан хүү охин хоёрын хоорон дээр тэр унтлахын өрөөнд сайхан амарч. Унтлахын өрөөнд. Хоёр бид хоёрын хоорон дээр сайхан. Тамаа багшаа. Таныг хэлээгүй. Оо аав ээж хоёр гэж байгаа чинь. Далчган юм тий. Далчганаа чи одоо. Хоёулаа юм байна. Аа тий. Та хоёр замдаа ядарсан байлгүй дээ. Бид хоёрын орон дээр сайхан зөөлөн орон дээр амрахгүй юу? Амрахаас өмнө сайхан усанд ороод амрахгүй юу? Тий. Залуу замд насандаа их л таанц маанцанд орж ирсэн бол ерөөсөө гонхоол ах гэдэг. Харин тий. За ямар гоё юм бэ. Оо багшаа. Оо яа яасан зүгээр багшаа. Аа зүгээр зүгээр яа. Гал тогооны өрөөнд та нэг сайхан. Болно хаач болно тий. За юу яа юм? Энэ гудас их зөөлхөн юм байна. Би ер нь насаараа хатуу юм дээр унтаа сурчих. Тийм шүү дээ. Энэ чинь насан туршдаа хатуу юм дээр унтж байгаа юм байхгүй юу? Яава. Үгүй та яаж мэдчих байгаа багш? А ингэсэн. Энэ нам нь анх нэгдүгээр ангид ороод тэгээд гэрте болсон явдлыг нэх ярьдаг яриа хүүхдээс чинь. Аав хатуу шалан дээр унтдаг энэ тэр гэж ингээл тий. Ер нь тэрэн дээр юм байна. За тэгвэл тэгдээ аав тэгвэл гал тогооны өрөөнд сайхан амарч та. Ой багш тэгвэл яасан? Багш тэгвэл ээж. Та хоёр тэгвэл адилхан эмэгтэй бол ямар бие биенээсээ санаа зовно гэх юм биш. Та хоёр тэгвэл хамт амарч. Yes тэглээ. Үгүй тэглээ. Үгүй зүгээр би гал Та сайхан зөөлхөн орон дээр амраа багш ээжтэй хамт. Наашаа. Уг нь Хоёулаа хангал тухай яриа гангарангаар. Зүгээр та юм. Йоо, за ингээд гүйцэн асуудлыг зохицуулчлаа. За аав нь яг болох юм байна гал тогоонд. За Та хоёр чи яач юм. Амрах гээд орчлоо. Зөв амрах гээд. Аа. Яава. Яасан? Аа миний чинь одоо гараа. Юу? Унтаж идэхээ дараа болно. Тий. Бүгдээрээ сайхан юм ярьцгаая. За тэгээд Ер нь тэрэн дээр юм байна. Юу хоол болцсон. Хоол идцгээе. Хоол идцгээе тэгвэл та. За хоол идэ. Дүүртэл авдаг шүү дээ. Яаж хийж? Үй яг Үгүй ээж зүгээр үү? А зүгээр нөгөө нэг жаргалтай газар мал тогтохгүй гэчээр бүгчим төөл тусгаж Манай халуун шүү порчо онгодгороо ээж. Тогтчлоо. Хөөш. Яа миний Ээжээ. За энд ястаа нэг ойлгомжгүй нэг юм болоод байна. Юу вэ? Би бүр гайхаад. Би бүр орж ирсэн цагаас нь хойш ажиглалаа. Би ердөө бүр гайхаад болов та. Та энэ аавыг бөөрийн хор тавдартай өнөө маргаашгүй болцсон гээд хэлсэн биз дээ. Тэгсэн. Үгүй юу тэгсэн гэж үгүй ээ. Үгүй би бүр нэлээд удаан ажиглалаа. Тийм биш ээ. Баабар чигтэй хонк байна. Амар дараах гэдэг. Ердөө бүр ямар мохот цоглог байна энэ. Энэ байдлаар ажиглаад байхад нэг ойрын 20 30 жилдээ мажи гараагүй харагдаж шүү. Нөгөө бөөр яаваа? Та арай андуурсан юм биш үү чи? Миний хөө манай гэр бүлийн нэг нууц байгаа маа миний хөө. А? Аав чи арга өрөвдөд ах юм. Өөрөө чинь бөөрийн хор тавдартай гэдгээ мэдэхгүй далдагнаа л дэвдэг нэ. Миний хөө энэ нэг юм болоод байна. Энэ бол зул бөхөхийн өмнөх бадамлна гэдэг нь болж байгаа юм. Зул бөхөхийн өмнөх бадамлнаа. Үхлийн өмнөх гялбаа. Ингэж ойр дотныхоо хуурч мэхэлж байгаа л нэг л өдөр чад гэж ойчдөг гэж байгаа шүү дээ миний хөө. Аа өөрөө мэдээгүй байгаа юм байж. Мэдээгүй. За. За ээж за ээж уучлаарай. За битгий уучлаарай ээж. Би дэмий юм асуучлаа ээж намайг уучлаарай ээж. Та тэгээ битгий байн байн вибратордаад байл та ээж. Таны ингээ ойрхон ойрхон вибратордаад байхаар би бас дагаа сандалчих юм аа ээж. Миний охин. Миний хүү дахиж битгий энэ тухай асуугаарай мэдээ. За би шал дэмий юм асуучлаа ээж. Намайг сэтгэлээ чи өмөрсөн бол уучлаарай ээж. За ээж би асуухгүй ээж би уучлаарай ээж. Би зүгээр мөрөөрөө мөнгөө хайж явъя 5 сая төгрөгөө хайж явъя. Тэг миний хүү. Ээжийнх нь эмзэг сэдэв шүү. За 5 сая төгрөг. Гэж аавын нэг өвчтөй түүх магадлал хаана юм? Тийм ерөөсөө байхгүй шүү дээ миний хүү. Өвчтөй түүх магадлал юу? Байхгүй хөдөөний эмнэлэгт юу байдгийг? Хөдөө хөгжүүлээ тийм аваагүй юм уу? Аваагүй. Үгүй ээж өөш. Тэр магадлал байх хэрэгтэй. Одоо ер нь хөдөөний эмч нар үзүүсээ хотод ер нь нарийн шинжилгээ дахиж хийлгээд ер нь нарийн шинжилгээ дахиад хяналтанд орсон дээр шүү ээж. Үгүй чи тэр магадлагаагаар яг юу хийх гээд байгаа хүүхэд вэ? Үгүй ээж. Хэрвээ магадлал авах юм бол банкнд үзүүлээд мөнгө авч болдог гэж шүү дээ. Өргөсний түүх магалааг нь үзүүлээд орон мөнгө авдаг гэж. Үзүүлье. Одоо харуулъя. Ер нь хотод ирсэн сайн юм дахиад үзүүлээд нарийн шинжилгээ хийлгэсэн дээр шүү. Ээж нь эмч дуудъя. Тань таньдаг эмч байгаа юм уу? Би. Өш тэр оронд чи ярин Намуунагаа аваад гар. Тэгэхгүй л эмч орж ирээд аав ээж үзээд өгдөг. Намуuna шоконд орчихсон миний хөө. Тийш нэр Намуунаа мэдээгүй байгаа юм чинь. Тий. Намууна. Аа. За бид хоёр гарчаад ирье. Э. За тэгээ та тэр Хаашаа? гарчаад ирээ Намууна. Байна. А байна. Аглууна чи хурдан түрүүний айлд ороод ирээ тий. Эмч болж орж ирэх хэрэгтэй байна. Халаат олдохгүй. Үгүй чи нэг өрхийн эмнэлэг орж гараад ирэхэд халааттай болоод гараад ирнэ шүү дээ. Тий. Тий орж ирээд бөөрний хорт хавдартай хүн байна. Яаралтай хагалгаанд ороод 5 сая төгрөг гэж хэлээд болоо гүйцээ. Тэгэл гар. Хүүхдүүд алга. Гараа ирчлээ. Чи яриад ихтэй наадах байгаа. Чи мөн сармагч одоо миний хүүхдээс сая төгрөг авдаг юм бэ? А? Хэн чи? Үгүй надад яаж харьцаад байгаа юм бэ? Ой нэг надад яаж харьцаад байгаа юм бэ? Чамтай яг яаж харьцах ёстой тэр үүгээр харьцаж чинь заа юу? Яа надад нэг дайд тавьчлаад байна гэж. Битгий маяглаад яач. Чи хаана байсан бэ? Гүрэн чи хадам ихээ нэхэд байна. Охин чи арга ядахтаа намайг ээжээ болгож тоглуулж байна. Үгүй чи их юм бол охиныгоо мэргэд байхад яасан юм? Хаана байсан чи? Үгүй та нар ингэж над руу яагаад яриад байгаа? Би тус хүрч байгаа, би хураах нь байна. Та нар яагаад ингэж байгаа бэ? Та нар шиг луйварчингуудын байдаг газар байсан юм. Хаана байсан чи? Шоронд. Юу вэ нүгөө? Чи юм уу зүгээр аятайхан байж чадвал аятайхан заа юу. Аятайхан байж чадахгүй бол чамайг зүгээр арчаад хаячих шүү. Бид хоёр охиныгоо бодод тэвчиж чинь за. Тэрнээс чамайг аль хэдийн байхгүй болгон заа юу. Чи үнэ хазрах те. Энэ зүгээр зах зухан заа юу. Гэхдээ та нар дараад нь очив. Ээж. Аа. Яа. Ямар нэг вэ? Нөгөө үүдэн дээр аав магалгаа өгөх эмч нь ирчихлээ яах вэ? Юу хүрээд ирсэн үү? За энийг хөө. Орвол. Болохгүй шүү дээ аав мэдгүй аавд нь би ойлгуулаад хэлчихье. Чамаа өгөө өгөндөө нэг шөл хийгээд төхөө. Тий. За. Өвгөө хүргэн хүү сэтгэлтэй хүү юм аа. Чи хөтөрийг бас би яа юм. Чи аятайхан байгаарай заа юу. Та нар надад өөрсдөө дараад нь очроо. Сайдын цалин авсан энэ муу нэг юу вэ? Иш дуудах шүү. Гэс би үзүүлчих. Би үзүүлээ. Хэнд вэ? Хэнд? Э энэ ч орж чи өтрийг бас хөдөөнөөсөө хоцорчдаг. Би энэ үзүүлээд дараа танаа хүргэнээр үнэн хоншоотой сайн залуу шүү. За дугайл үзүүл. Сайн байцгаана уу? Анагаах ухааны доктор, профессор, мэргэжлийн мэргэжсэн их эмч Анхилун. Хүсвэл та нар Анжи гэж дуудаж болно. За тэгэхээр шууд ажилдаа орно. Өвчтөн маань аль вэ? Аа энэ. Энэ. Энэ тэ? Аа за. Сонгож авахгүй юу? Уушги нь цоорсон байна. Аман гайдаа гардаа. Элэг шарласан байна. Ялсын сэргэлттэй болсон биш дээ. Би ч муу байна. За. Нарийн шинжилгээ хийнэ. Ой. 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 Мэдрэл сайн байна. Яг. За энэ ямар үсэг вэ? Б О О Р. Бөөр. Ойлгомжтой. Өвчтөн бас өрөөнд ороод амарч хийж болно. Бас амар. Одоо уушиг цоорно гэж баймаар юм тань. За тэгэхээр өвчтөний ойр дотных нь надтай ирж уулзахгүй юу? За та юу нэлээ? А би юу? Аа. Би хүргэн. Энэ хүн аваад. Аваад. Байж. За тэгэхээр унш гарлаа. Би энэ маш муудсан байна. Муудах муудахдаа бүр бөөрийн хорт хавдар туссан байж шүү дээ. Намайг ийм шулуун шударга ярьсан дуучлаарай. Яагаад гэвэл би эмч хүн. Үгүй яг хөө бөөрийн хорт хавдар гэдэг нь яг хөө тэгэл байгаа юм. Гол нь бид нар нөгөө магалгаа хэрэгтэй болоод тэгэл бас гайхаад таны нэг багж чи харахаар нэг арай л нэг өөр төрлийн багаж зэвсэг л харагдаалах. Энэ нэг арай л нөгөө мужааны хавьцаа нэг 100 айлын бие чадахны хавьцаа л багаж зэвсэг л харагдав. Тэгэл тэр бас гайхаал байна л даа. Чинь бас нэг эмч хүн бай та чинь бас нэг рентген зургаар хараа тийм stage чинь бас нэг чагнуур магнуураар чагнаж үзээгүй зүгээр энэ чинь чихийг хараад бөөрийн хорт хавдар гэдэг оншоо бас яаж тавиад бас гайхаал бас. А 50 шүү, 50 газараа 50 шүү. бас гайхаал тэгэл бас гайхчихгүй юу болж байгаа юм бол доо гэдэг гайхаал. А би ч хүргэн л дээ. Чи одоо юу юм чи? Тангараг өрсөн эмч хүнд итгэдэг үү? Тэгж ярих юм бол би Харвардын их сургууль, Оксфордын их сургууль,. Оросын холбооны их сургуулийг би улаан диплом алтан медальтай төгссөн хүн шүү. Наадах чи харъя л да харуулахгүй нүдний өдөр жирлзүүж явах хөнгөлтийг хардаг нь юу хаан баг гэх шиг. Наадах чи үзээлтэй юм чи би үзүүлээч те та. Харсангүй юу те? А? Харсангүй юу те? Харсангүй. Хараа чинь муу байна. Түрүү авч байгаагаа үзүүлчих. Үгүй чи түр найдвартай сайн ажиллагаатай гүг тааслаад. Үгүй чи хараа энэ түрүү булчирхай хоёр чи ямар ч хамааралгүй эрхтнүүд шүү дээ юм чи ямар сонин юм чи вэ та. Наад хоёр чинь байна шүү дээ те. Нарийнхан хялгасан утсаар холбогдсон байдаг ойлгосон уу чи? Эгч ээ. Энэ чи яагаад надад итгэхгүй юм? Та нар яагаад надад итгэхгүй байгаа? Та нар одоо намайг юу гэж бодоод байгаа юм? Итгээ. Миний энэ чи докторантур, преферентур, магистрантур, бакалавр, айхтар мундаг эмч. Ямар би цаг зав барьж чадсан амьтан байгаа шүү дээ. Би энэ алтан гараараа 100 өвчтөнийг анагааж эдгээсэн ачтай буянтай эмч шүү. За ёо яаж яхад ямар амар ууртай. Өө за уучлаарай бид нар саа яг сандралдаа л шүү дээ. Яг вэ бүгдээрээ сандраал одоо тэгээд за яг бөөрийн хор тавдартай юм байж. Тийм байна. Тий одоо тэгээ бид нар хамгийн түрүүнд юу хийх вэ? Одоо яах вэ юм чи? Одоо яах юу ах вэ? Хоёр зам л байна. За. Бөөрийн хор тавдрын хэмжээнээс үзэхэд биш шүү дээ. Өнөө маргаашийн дотор 5 сая төгрөгийн хагалгаанд яаралтай оруул. Аль эсвэл маргааш ёо тэр алтай айцгийг нээлгэч. Тэгэл гүйцээ. За. Одоо тэрийг л нээлгүүлээ. Үгүй биш ээ нөгөө 5 сая төгрөгөөр нээлгэж олно гэж аахгүй. Бөлөгч. За. За би ажил дууслаа. Эмчийг гаргаж өгнө. Оо, уучлаарай. Үзлэгийн мөнгө авчих уу? Оо тэгэлгүй яах вэ? Хэд байдгийг? 50 мянган төгрөг. 50 мянга? 50. Аа. Баярлалаа. 50 үү те. За бөөрийн хор тавдар шүү дээ. Тийм ээ тий 5 сая те. 5 сая. Луна. Луурийн ертөнцөд тавтай морил. Багш нь чам дээр онц тавилаа за юу. Баярлалаа. Багш та 21. Юу яриад байгаа юм бэ та? Өчнөө мөнгөний ажил чи би чи өчнөө юм заалгуулж байгаа үчид төлсөө өгöd чи. Хараа, хараа. Би дөнгөж сая дэлгүүр орсон чинь хос бөөгч байна. Хоёлаа аав ээжийг амарч явах хооронд гал эмнэлэг рүү юу эмнэлэг вэ? Юу гэрлэлтээ баталчихаад ирээд хөө. Хараа. Намуна. Чи сэтгэлээ бариарай. Чамд хэлэхгүй бол болохгүй нэ Намуна. Чи энийг мэдэх ёстой. Намайг харин чи мэдсэн юм уу? Мэдсэн, мэдсэн. Намайг уучлаарай. Би чамайг алдахгүй гэсэн дээр ингэ хэлсэн юм уу? Надаас битгий сал даа би гуйя. Үгүй чи аав чи бөөрийн хор тавдартай болдог гэж би юу гэж байгаа юм бэ? А бүр намайг хаяад явчих чи намайг хаяад явж. А? Аава. Үгүй чи юугаа солиороод байгаа юм бэ? Юу? Аав чи бөөрийн хор тавдартай болчихсон юм намайг ойлгож байна уу? Бөөрийн хор тавдраа. Тийм өнөө маргаашгүй эмчнүүд хэрэгтэй. Юу ийм эрүүл биетэй хүн үү? Биш ээ, наа чинь аав чинь өөрөө мэдээгүй байгаа чимээгүй. Наа чи нөгөө юу яагаад байхгүй нөгөө бөхөх гээд гялвчихгүй нөгөө. Биш ээ, дулаан асаалтаа гэсэн тосно гоож тэр бүхний өмнө гялбаан бадамч. Юу яриад байгаа юм бэ? Нэг зулын алга болсон ч үү мэдэхгүй мэдэхгүй. Юу юм болоод байна Намуна. Тий, тэгээд хуураад чад ийн гэсэн одоо Чадаа? Тий, хурдан шиг 5 сая төгрөг олох хэрэгтэй гэсэн Намуна. Тийм үү? Тий. Гэхдээ чи яагаад надад хэлээгүй юм бэ? Үгүй яах вэ? Чамайг санаа зовчихно гэд битгий хэлээрэй гэсэн юм аа. Яаж байгаа? Санаа зовчихно гэд. Юу ч чи яасан муухай надад хэлэхгүй байсан. Хэн битгий хэл гэсэн? Хэн битгий хэл гэсэн юм бэ? Ээж чинь битгий хэлээрэй гэсэн юм аа. Ямар ээж? Юу ямар ээж гэж чиний ээж. Пагам ээж үү? За тийм. За пагам ээж үү гэж ирээд одоо биш бид хоёр 5 сая төгрөг олоод хайгаад олохгүй болохгүй юу. Тэгээд өнөө маргааш эмнэлгэнд оруулаарай гэсэн Намуна. 5 сая төгрөг. Тэгээ 5 сая төгрөг. Энэ ямар зэвүүн амьтан бэ? Аа хэн би юу? Үгүй биш биш. Оо би мөнгө хайж байгаа би зэвүүн болчихж байгаа юм уу? Тэгвэл өөртөө олоод явах. Би аав чинь би эмчлэх гэж би 5 сая төгрөг хайж байгаа юм. Чи намайг зэвүүн гэж байгаа юм уу? Үгүй хараа би чамайг зэвүүн гээгүй. Би урдаа Намуна би хүн амьтан зарцсан байгаа. Би олон шүү дээ 5 сая төгрөг. Би аав чинь хөл дээр нь босгоно Намуна. Би одоо найз мөхт рүүгээ би хэлсэн л байгаа шүү Намуна. Чи яасан өөдөг юм бэ Намуна? Хараа. Би яриад их Намуна одоо. Хамгийн гол миний яриа 50 байгаарай би болгоно за. Би Байна уу? Байна уу? Өөш нөгөө мөнгө юу вэ? Өөш. За чи хурдлалтаа аавын бүр шохоожод бүр баларлаа. Өрөөсөн бүр бөө чулуувчсан байж чи хурдлалтаа найзаа 5 сая төгрөг өгчгөл дөө чи. Би чи бас хөргөн хүн гэдгийг харуулах гээд хүрээд ирээ. За тэг би одож. За ёстой. Юу вэ? Манай найз намайг хүрээд ирээ гинэ 5 сая төгрөг өгье гинэ. Хаашаа вэ? Ёстой болчлаа би явдаа чи Намуна. Үгүй, хараа. Чи надад итгээрэй Намуна заа. Би танай аав чинь эдгээрээ найз заа юу. Би чамтай хайртай Намуна. Би явчихад ирээ Намуна. Хараа. Чи сонслоо. За ийч. Мөнгө болчихсон. Яа! Бэлгэрээли явчихад ирээ за. Байж та байж та та. Байж л та байж. За чи Намунад би хэлсэн шүү. Та тавтартай битгий дээдгэнэ дэлтэй та. Би явчихад ирээ заа юу. Оо гөлөг. Даун синдром аюу юм гэж. Ээж гуай. Өө, гөлгөө. Яг ч хэлж байгаа юм. Өө. Яава миний охин. Та яасан зэвүүн амьтан бэ? Аав ээж гараад ир дээ. Аа за яасан миний охин? Яа миний охин. Энэ муухай хүн чинь надад сая төгрөг авна гэчээ. Дээрэс нь Эрмүнд таны бөөрийг бөөрийн хор тавдартай болсон. Өнөө маргаашгүй боллоод хагалгаанд 5 сая төгрөг хэрэгтэй гэж луйвардаа зогсож байна. Нийлээд алгаа чинь наадах чинь. Энэ одоо юу вэ? Зүгээр байгаараа мөн гөлгөнүүдээ. Өө чи энэ гэрт гөлөг мүлэг гээд чи одоо юу вэ? Ээж аавыгаа ухаантай гэж хэлээр болж. За би чамайг хаана байсан чи хэлнэ шүү. Би гэр бүлийн хүмүүсээ хэлчих шүү. Өөрийгөө би хулгай хийж хэлнэ. Өгөө чи бас бөөр бөөрөө хогцсон болж төгшөө. Би танд сая төгрөгийг чи өгнө штэ. Би сая төгрөг авна. Тэгээ дээрэс нь яах гэж 5 сая төгрөг Эрмүүнээс авах гээд байгаа юм? 5 сая төгрөг Эрмүүн бидний хувийн бизнес явуулна штэ. Йоо. Яг гэрээ контракт хийгээд хоёр талс зөвшилцөөд яг гарын үсэг зурах чинь яагаад бал авчаад өгөхгүй байгаа юм бэ тэмнэ? Балаа авч шүү. Балаа авч. Тэр балыг нөхцөөчтэй та нар. Манайч далд утгаар яриад байна уу? А далд утгаар яриад байгаа юм уу? Яг сайхан төсөл хэрэгжээд зөвшилцөөд яг тамга дарахын даваан дээр яагаад тамга авчаад өгөхгүй байгаа юм бэ тэмнэ? Тамга авч шүү. Тэр тамга нь хаана байгаа бэ? Нааш далд утгаар яриад байна. Далд утгаар яриад байгаа юм уу? Чи үүш битгий ингээд далд утгаар яриад толгой эргүүлээд мэдэв үү? Миний хажууд энэ илээр яри ил. Яг энэ гар шиг илээр яри мэдэв үү? Одоо би үнэнийг хэлнэ тэгээд болоогүй цаа. Юу вэ аава юу ярих гээд байгаа юм бэ? Нэг л гал тэрэг хөдөлчөөд ах чинь та юу ярих гээд байгаа юм? Хаашаа ямар гал тэрэг хөдөлж? Йоо яава. Далд утга далд утга. Ямар гал гал би та нар одоо нэг ил дээр яриад өгөөч та нарын. Та над үсээ зүүчихлээ би мөнгө чи өгнө штэ. Ой тамагч над үсээ зүү хөөе. Би ээж би та Одоохон би ингээд цул тавьчих. Та гуйж штэ. 5 саяын дундуур орж ирсэн шүү. Орохгүй орохгүй. Ороход би араас болоо. Миний тайван сууч. Бид хоёр охиныгоо бодож ингэж яваа шүү дээ. Ба. За ээж. Оо. Яах вэ? За, байж байгаарай бүгдээрээ. За, бодлоо. Бүх юм бодчихлоо ээж. Одоо аавыг хурдхан шиг аваад эмнэлэг рүү би эмнэлгийн төрөг мөргөнд бүгдэн дээр дурдсан байгаа. Одоо бүх юм бодчихлоо. Одоо аавыгаа хурдхан шиг аваад явъя заа. За мөнгө хаана? Өөртөө одоо яаж хийх вэ? Мөнгө хаана вэ? Мөнгө хаана хаана. За чи бүгд нөгөө ээж дээр л үлдэж авсан шүү. Ямар мөнгө? Энэ 5 сая төгрөг мэдв. Та одоо аавдаа хэл хүргэн хөгжтэй гэдгийг харуул сюрприз өрөө хийчих. Болохгүй шүү дээ. Аавд хэл. Ээж нь хэлцээ задлаач. Хэлсэн юм уу? Задал. За тэгвэл асуудал ойлгомжтой. Аав та өөр мэдсэн байх шүү дээ бөөрийн өвчтэй гэдгээ тийм ээ. Тэгээ надад бөөр чинь өнөө маргаашгүй болцсон гэж биш аав. Болгоомжтой одоо юу юу хурдхан шиг аваад ир гэсэн. Үүд дээр түргэний эмч дуудсан байгаа би. Болгоомж наад руу бөөр чинь бүр өнөө маргаашгүй бүр салж унах гэж шүү дээ аав. Ингэхдээ хаагуур явж байгаа вэ та чинь болгоомжтой. Зөө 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 зөө. За больё. За ерөөсөө больё. Би ингэж байж чадахгүй юм байна. Яг үнэндээ би охиныгоо ийм байдалтай байхыг хүсэхгүй байна. Тийм болохоор аав нь нэг юм хийе. Аав нь эрүүл ээ. Аав нь цоо эрүүл. Би эрүүл. Эрүүл. Тийм ээ эрүүл. Ээ наад чинь аав чинь зул бүх юм бадамлах яваад байснаас гялбаад биднийг хуураад наад руу зул чинь одоо бүр туснаа орж За больё. Гялбаад байна шүү дээ аав. Би нэг чинь намайг анхааралтай сонсоод Эрмэнэ. Гялбаа тийм юм байхгүй. Энэ дэлхийгээс миний хүргэн аав шиг эрүүл тийм хүнийг олохгүй. Аав нь эрүүл. Одоо зул бүхний өмнө бадамлах биш үү? Огт тийм байхгүй. Чи нэг юм хэл дээ. Өө чи юу болоод байгаа юм бэ чи? Би бүтээсэн шүү дээ. Аавыгаа аваад хурдхан шиг явъя л дээ чи. Нөгөө эмнэлэг эмнэлэг түргэний Тийм ээ. Аав чинь эрүүл миний хөө. Эрүүл ээ. Манай гэр бүлийн нэг нууц байгаа маа миний хөө. Яаж ч танах чи яасан ямар муухай олон нууцтай айл вэ чи одоо. Тийм ээ. Аав чинь эрүүл. Харин ээж чинь би бөөрийн хавдартай. Юу гэнэ? Намуна чи дуу ээж бөөрийн хол авдартай гэж шүү дээ намуна. Чи сонссон уу? Тэгээд та анхнаасаа надад яагаад аав гэж итгүүлсэн юм бэ чи? Эргүү авгаа дотор аваад одоо ээж нь байснаас аав нь байх юм бол охид маань зөөл тусгал өгсөн дээ. Аав би чамайг хэлсэн буруудлаа. Тэрийг авгаа, тэрийг авгаа. Та тэгээд энэ бүгдийг эртхэн надад хэлэхгүй дээ ээж. Та энийг сэтгэлдээ нууж явсан байх шүү дээ ээж. Намайг чи дуулж гин үү? Ээж нинжин сэтгэл эх хүний нинжин сэтгэлийг чи ойлгож гин үү намуна? Баярлалаа миний хөө. Хөөрхий дөө та хэлэхгүй. Эмэгтэй хүний сэтгэл далайн мэт гүн гүнзгий нууцыг хадгалж чаддгаараа. Эх хүн, эмэгтэй хүн агуу байдгийг. Тайвширтай ээж минь. Нигтаа та зүгээрээ ээжээ, та эдгэнэ ээжээ, та буянтай хүн, ийм буянтай хүн урд наслаа ээжээ та. Баярлалаа. 5 сая өгч. 5 сая газ өгч. За, газ очиж хагалуулаад чулуудаа ич нохойнд гаргаад зүгээрээ ээжээ. Та тайвширлаа ээжээ. Та бид нар цаг байгаа ээжээ, цаг хангалттай байгаа. За. Тайвшир, та эдгэнэ ээжээ. За. Та нар бүгдээрээ аан гэдээ гэж ёстой сонин юм боллоо. За. Би эндээс гараад нөгөө 5 сая төгрөг хаагаад манлзуулж явлаа. За миний Тэгсэн чи яасан гэж хөөш тамнэ. Аа. Өө чи айлаас ирэхээр авдраа ухаа гэж. Миний багын найз анагаах ухааны их сургуульд сурдаг байсан. Оо за. Тэгсэн чи манай найз хэлж чинь. Найз маань надад туслая гинэ. Ой, тусалсан байна. Бүгд зээлдүүлсэн байна зөө. Тэгээ тэгсэн чи юу гэсэн гэж. Миний найз харин явж явж бөөрний мэргэжлийн мэргэжлийн их эмч болцсон байна. Тэгээд цаадах чи сая хэллээ. Найз нь чиний ээж дээр чинь анхныхаа туршилтын хагалгааг ямар ч үнэ төлбөргүйгээр хийж өгье гэсэн. Одоо ээж наад мөнгө төгрөгөө батэ гэж. Яагаад амын дараад байгаа юм бэ ааваа? Манай гэр бүлийн нууц байгаа маа миний. Тийм нууц юм уу? Бид нар баясгараа би амын нөгөө ороод ирлээ нөгөө эмч нар тэр. Одоо миний гай миний гараас гарна гэж байна. Энэ эмч энэ эмэгтэй шүү. Эмэгтэй биш байсан байна. Эмэгтэй ой амын тавилтаа байж л таа ааваа. Зүгээр. Юм хэлэх гээд байх шиг. Ой зүгээр. Ой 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 ой. Оо ийм хурдан марлуулж байгаа юм уу? За, эвийг олж байгаа тэр чирээ. Оо яана. Ээж. Наман юу надад юу. Яана. Анна. Юу гэдэг юм бэ? Юу гэдэг юм бэ ээж? Авсан бөөрөө нохой таж өгөөрэй гинэ. Аав нь одоо нохой байхад хажууд нь байхгүй болохгүй шүү дээ энэ ч одоо. Юу болчихов? Харин тий. Ийм хурдан аваа явчихдаг юм байх та. Харин тий. Яар Ядаж ээж 2 3 үг солиоцгүй чирэл аваа явчих юм чи ээж юм. Ийм хурдан тариад ийм хурдан аваа явчихдаг юм уу? Яаралтай гэсэн шүү дээ. За юу гээд байсан юм ам нь хангалттай тай. Нэг юм хэлээд байсан. Харин мэдэхгүй. Одоо бодвол хүргэндээ баярлалаа л гэж байгаа байх та. Тийм баха. Тийм ээ одоо хүргэн тусалсан юм чи. Тий. Хүргэндээ баярлалаа. Ядаа дай өргөн байдаа ядаа гоё өргөн байдаа гэдэг шиг. Одоо тэгж л ойлгосон шүү дээ би сая. Йоо хөөрхөн юм. За. Болох нь л боллоо. Болсноо. Юу ч болов доо. Гэхдээ зүгээрээ намайг бүх айх аюул ард үлдлээ шүү дээ. Тэглээ. Би чамдаа хайртай. Би ч гэсэн чамдаа хайртай. Би чинийхээ ээж аав хоёрт бүр ч их хайртай. Би чиний ээж аав хоёрыг чинь яг л өөрийнхөө ээж аав хоёр шиг хайрлана. Намуна чи бод доо. Чи бид хоёр хуримаа хийгээд хуримын тэргүүн ширээн дээр чиний минь ээж аав хоёр хоёулаа хамт сууж байвал хичнээн сайхан бай. Чиний минь ээж ёстой буянтай сайхан сэтгэлтэй хүн юм аа. Ийм сайхан сэтгэлтэй хүн урд наслана. Одоо яг сайхан хагалгаандаа орж байгаа байх та чаваас. Харин тий. Ёстой буянтай хүн юм аа. Намуна би чамдаа хайртай. Би ч гэсэн. Би чиний ээж аав хоёрт ч хайртай. Би энэ амьдралд хайртай Намуна. Элэг үдэн амьдрал хамгийн сайхан шүү дээ. Намуна хоёулаа явж эвлэлтэй батлуулъя. Нээрээ юу? Тийм ээ. Шууд хуримын ордон руу явъя Намуна. Эвлэлтэй батлуулнаа сайхан..